дэмжиж л үгүй. За би бол энэ улсын бүртгэлийн мэдээллийн энэ сангийн холбоотой энэ хуулийг дэмжихгүй байна. Дэмжихгүй бол одоо хэлэх боломжгүй болоо. А за тэгвэл би хэлье. Энэ за тэгвэл дэмжиж хэлье. За зарим юуг нь дэмжиж. Ягаад ингэж нэхэр наад чинь шууд дэмжиж хэлэх юм уу? За. За тэгвэл улсын бүртгэлийн дэмжихгүй 3 хүн хилцсэн байхгүй юу? Дэмжихгүй байсурнаас 3 хүн хилцсэн. За тэгвэл дэмжил гэж шүү дээ. Тэгээ миний минутыг дуусгачлаа шүү дээ. Энэ мэдээллийг цахимжуулах гэж байгаа юм байна. Цааснаас цахимжилж гэж байгаа юм байна. Тэгээ энэ Монгол улсын их том мэдээллийн уурга тарих руу бүх мэдээллүүдээ нийлүүлж хийгээ нэгдсэн мэдээллийн сантаа болох гэж байгаа юм байна. Тэгээ энэ юу гэхээр газар ба үйл хөдлөх хөрөнгийн эрхийн бүртгэл, иргэний улсын бүртгэл, хуулийн этгээдийн бүртгэл бүгд энэ дээр төвлөрөх юм байна. Тэгээ энэ цахимаар мэдээлэл авахлах юм байна, цахимаар хуулбар гаргаж өгөх юм байна, цахимаар баталгаажуулалт хийх юм байна, цахимаар гарын үсэг бүртгэх юм байна. Тэр нь гараар бичсэн гарын үсэгтэйгээ адилхан болох юм байна. Төрөө ярилаа л да, бид нар одоо ингээд маш том бааза, дэлхийн мэдээллийн баазыг нэг салбараа гэдэг. Гэтэл аюулгүй байдлын тухай аюулгүй байдлын тусгай чиглэлийн байгууллага гэж ярьсан хэрнээ аюулгүй байдлыг хангаж чадж байгаа юу гэвэл би хангаж чадахгүй гэж үзэж байна. Бид нар өнөөдөр цахим халдлага гэдэг ямиг одоо өнөөдөр биеэр амтлал байж шүү дээ. Цахим дээрм гардаг боллоо. Бид нар нэг нөөтийг захимаар авдаг суглаа хийнэ гэсэн тэнд ажиллаж исэн ажилчт нь 2-3 удаа суглаа авсан тохиолдол бий. Газрыг цахимаар явуулсан бид нар баахан газар давхарцуулсан заримдаа иргэн дээр газар болгосон. Ийм эрг ганган дээр. Бид нар нэг баахан лиценз цахимаар болгосон. Тэгсэн тэрийн дандаа IT инженерүүд авчихсан. Одоо Монголд биткойн гэдэг ороод ирсэн, энийг зогсоож байгаа ч юм алга. Мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль гараагүй. Захим аюулгүй байдлын тухай хууль гараагүй байхад энэ цаг нь эртэлсэн ажил байхгүй юу? Энэ болохгүй. Ингэж Монгол улсын иргэний өмч хөрөнгө аюулгүй байдал энэ юмыг зүгээр аваачаа цахим дээр тавиад цахим засаг бий болгоно гэдэг бол бид нар бол хаалга онгорхоо орхиод авдар онгорхоо орхиод тэгээд дээр нь хулгайчтай тэмцээрэй гэж хэлсэнтэй яг агаар нэгэн байх. Ингэж хэрхэвч болохгүй. Тэр битгийхэл энд чинь өмчлөлийн хэлбэр харгалзахгүйгээр иргэний хариал харгалзахгүйгээр энэ бүх төрлийн хөрөнгийг бүтгэнэ гэдэг асуулт яригдж шүү дээ. Одоо гадаад иргэний одоо энэ патент лицензийг яг бол бүтгэх нэ дэнд янзна. Тэгээ энэний хууль гарсны үндсэн дээр юу бүтгэх үү, юу болох уу гэхээр үл хөдлөх хөрөнгийн урсгал ил болно гинэ. Хөрөнгийн үнийн хөөргөдөл буураад улмаар эдийн засагт эргэлт хурдаж хөрөнгийн зах зээлийн хөгжил түлхэц болно гинэ. Энэ бол биш ээ. Ийм байхгүй. Тэгэхээр энэ хуулийг дахиж сайн харах хэрэгтэй. Энэ цаг нь болоогүй. Цахим аюулгүй байдлын тухай хууль тэгэд энэ мэдээллийн аюулгүй байдлын тухай хууль гарсан хойно энийг хийх ёстой. Бид нэр гаднаас авдаг ганцхан интернетийн гарцтай. Тэр нь хувийн компанид байдаг. Бүх мэдээллийг хадгалдаг 7-р үеийн том сервер байгаа. Тэр нь хувийн компанид байдаг. Тэгчээд Монголын хөрөнгийг, иргэнийх нь бүртгэлийг тэгэд хуулийн этгээдүүдийнх нь хөрөнгийг нэгдсэн санд бүртгэнэ, цахим болгоно, гарын үсгийн цахим болгоно гэж байгаа бол энэ сүулдэ бол маш их эрсдэл дагуулна. Ийм байж хэрхэвч болохгүй. Тийм учраас энэ дээр бол бас дараа дараадаар энэ ажлын хэсэг анхаараарай гэж би хэлмээр. За гүшүүд